таа бүхэн гааха сон аха надад ойлгомжгүй зүйл байсаар байна би хариулт амар байна та бүхэн библ бүхэлдээ бурхны үг биш харин бурхны үг эгч хүний үг эгч агуулдаг гэж хэлсэн надад арай өөр тайлбар байна 2000 жилийн турш шашны ертөнцийн библ бурхны онготыг хүртсэн тэр чигтээ бурхны үг юм Тэгэхээр Библийг эзнийг төлөөлдөг гэж итгэж ирсэн. Итгэлийнхээ энэ олон жилд би ч бас ингэж итгэж ирсэн. Тэгэхээр энэ асуудлын талаар надтай ярилцсна гэж би найдаж байна. Библийг бурхны онгодыг хүрдсэн. Библи бол бурхны үг. Үүнийг шашинний ертөнцийн хөлен зөвшөөрдөг. Аамен. Үүнд эргэлзэх зүйл байхгүй. Яхан дүүсээ. Библи бол христийн шашны ёс журам үүнд хамгийн дээд эрх мэдэл бий. Библи эзнийг төлөөлдөг гэж хэлэхэд шудраг юм. Аамен аамен. Библи бурхны онгодыг хүртсэн. Библи бол түүний үг гэдгийг үгээс гэж байгаа хүмүүс их шашны ертөнцийн яллаж тэрс үсэлтэн ихэнх гарцаагүй. Гүнийг тодорхой ойлгох хэрэгтэй. Аамен аамен. Библи бурхны онгодыг хүртсэн. Энэ бол түүний үг. Тэхээр Библиг баримтлах талхан... нь Хийцээч буруу байхгүй. Аамин. Бурхан талархая. Жувастраа. Би асуулт тавьж болох уу? Болдгүй яах вэ? Шашны ёртөнц бүхэлдээ ямар нэг зүйлийг гүлен зөвшөөрсөн бол тэр нь үнэн гэлсэн үгөө гэдгийг та надад хэлэж. Энэ нь Бурханы санаанд нийц чага гэсвük. Та юу гэж бодож байна? Тихэр Та маш олон жил пастор байсны хоорт Эзэн Иесусс өөрийн ажиллаа хийхэр ирэхэд Евдээчүү түүнийг баламтар яллахж эсрэг үтсник тодорхой мэдчихв. Жив пастора та санал нийлж байна. Мэдээж тэр бол бодиттой зүйл. Тэгэхэр би асууя. Шашны ертөнцийн яллах нь бурхнаас гарч ирдэг үү? Шашны ертөнцийн үүсэл бодол үннийг төлөөлдөг үү? Тэрвэ шашны ёртынс ямар нэг зүйлийг тэрэлтүү гэж нэрлэв бил. Тэр нь баримттай нийцдэг үү? Киобастра. Таны хийх талар тодорхой ойлголттой байгаа гэж би боддог. Тэгэхээр ямар үндэсгэлээр та Библийг Бурхны онгодыг хүрдсэн? Библий бол түүний үг гэж үзэж байна мэй. Танд ямар нотлох байгав? Бүх бичвэр Бурхны онгодыг хүрдсэн. Тэр мориг Паул хэлсэн. Та үнийг үгүйсэх үү? Паулын үг эзэн Иесусийг төлөөлөх. Эзэн Иесус ийм зүйл хэлж байсан нь. Ариун сүнс үүнийг гэрчилсэн нь. Хэрвээ Эзэн Иесус ч ариун өөн сүнс ч үүнийг гэрчлэегүй бол Паул энэ зүйлийг өөрө гаргаж ирсэн байх нь. Энэ нь үнэнтэй нийцж байгаа гэж бид итгэж болох уу? Зөвхөн Бурхны үг л үнэн. Хүний үг өнэн байж чадах уу? Та хэнд итгэдэг вэ? Та Эзэн Иесуст итгэдэг үү? Эсвэл Паулд итгэдэг үү? Библи хэнийг гэрчилж байна вэ? Пауль гэрчилж байна уу? Эсвэл Бурхныг? Та бас Библи эзнийг төлөөлдөг гэлээ. Жувастра Та үнэхээр их төгөлтэй байна уу? Библи үнэхээр эзнийг төлөөлж чадах уу? Библи эзэн Иесусийн хоёр дахь херелтийг орлож чадах уу? Библи эцсийн өдрүүдийн Бурхны хүчлийн ажлыг түүний оронд хийж чадах уу? Жувастра Та энэ бүгдд хариулаач Жио пастор та намайг сонсч байна. Эдгээр асуултад хариулж өгөөч. Жио пасторт энэ асуултуудын хариулт байхгүй бололтой. Тэгэхээр Төгс хү칫д Бурхны чуулганы гэрчлэгчдээ гөрсөн болохоор бидэнтэй нөхөрлэхийг теднэсгүй. Төгс хүчэт бурхны чуулганы гэрчлэгчэд энэ асуулын талаар юу гэж ярих вэ? Тийм ээ тэдний юу хэлхийг сонсё. Бурханд гүнээ таарах юм. Шашны ертөнцийн олон хүн Библийг бүхэлдээ бурхны онгодыг хүртсэн бүгд бурхны үг гэж итгэдэг. Энэ бол гарцаагүй буруу үзел. Библийг агуулдаг элчүүдийн загтал, туршлаг, гэрчлэл бүгд зөвөгчийн тодорхой дурдсан байдаг. Библийг өөр өөр эрин үеийн хүмүүс бичсэн тодорхой. Тэдний туршлагын гэрчлэлийг яаж Бурхны үг гэж ойлгож болох вэ? Хэрвээ бид шашны ертөнцийн бодлоор ябвал Библийг зохиогчдын бүгд гартаагүй хүмүүс. Гэхдээ ямар нэгэн байдлаар тэдний нэ үг нь Бурхны үг болчихсон. Эн чинь ямар гээч логик вэ? Бурхны болон хүний өмнч чанар үндсээр ялгаатай. Зөвхөн бурхан л бурхны үгийг ярьж чадна. Аамен. Хүн зөвхөн хүний үгийг ярьж чадна. Аамен. Хэрвээ бид хүний үг бол үнэн дээр бурхны үг хэмээн зүтгэвэл Библийн бүх зохиогч нь бурхан байсан уу? Тэд өөрсдийгөө бурхан гэж хэлсэн үү? Тэдний бүх үг бурхны онгодыг хүрдсэн гэж тэд хэлсэн үү? Күги жинхэнэ их. Энэ асуултад та бүхэн юу хэлэх вэ? Хэрв та бүхэн зөхогчтэн бүгд бурхан байсан гэж хэлбэл энэ нь бодит байдлаар зөрчилдөж байна. Учир нь цорын ганц бурхан байдаг. Аамен. Мөн зөхогчтэн бүгд хүн гэдэг нь тодорхой. Гэдэл та нар тэднийг бурхан гэж зүтгэсээр бага. Энэ нь бурханыг доромжилж байгаа хэрэг. Энэ бол үг хэхнүгэл. Тийм ээ. Энэ ноцтой хур таврыг авч гүйх юм. Тэрв та нар зохиогчтэн хүн байсныг хүлээн зөвшөөрөх боловч тэдний үг нь бурхны үг гэж үздээр байгаа бол энэ нь бодит байдлаас гачжиж байгаа бүгэд гойволсан хэрэг юм. Энэ нь бурхныг эсрэг үүсч түүнийг доромжилж байгаа явдал. Учир нь Библийн дотор Мосе болон Ишвүзүлэгчтээс өөр ямар ч зохиогч нь бурхны үгийг дамжуулахар бурхнаар зааварчлагдаагүй юм. Өөрсдийн бичвэр бурхнаас өгөгдсөн гэж тэд бас хизээж хэлж байгаагүй нотлохо байхгүй атла тэдгэр хүмүүсиг бурхны үгийг ярьж байгаа гэж хэлж байгаавал тэр хүн ямар ч утгагүй зүйлийг их хүүр гүүгээр ярьж байгаа хэрэг. Тийм ээ. Бодит баримтгүйгээр энэ бүгд утгагүй хэрэг юм. Хуучин болон шинэ гэрэний зохиогчид бурхны ашигэлсэн хүмүүс байсан. Тэд тухайн үед бурхны ажлыг үтэрж тоолсон. Тэд бурхны талаар тодорхой мэдлэгтэй байсан. Зүрх сэтгэлдээ тодорхой ачаг урчвэс. Тэд өөрсдийн туршлага гэрчлэлийг бичвэрт оруулж чуулганы арын хүмүүс түгэсэн. Энэ бол бодит зүйл. Гэхдээ Эдгэр туршлага гэрчлэл нь ялангуяа энгийн хүний туршлага гэрчлэлээс хавь илүү соргомчтай гэж мэдэрсэн зарим хүмүүс байх бөгөөд үрд өнднөд тэд сохорор даган шүтэн мөргөж энгийн хүн ийм зүйлсийг бичих чадамжгүй учраас тэдний үгийг бурхнаас гарч ирсэн байж таараа хэмээн бодсноор Эдгэр төөргдөл худал үزلнэ бодит болж эдгээр төрөгдөл худал үйлсэл нь хаาส айгуу төгөж олон хүн хүлээн авсан. Эцсийдээ тэр нь шашны ертөнцийн үйлсэл болсон. Үүнээс үүссэн хохирлыг бараг л тооцох боломжгүй. Хэрэгвэ төгс хүчт бурхан ирээгүй бол энэ бүгдийг хэн ойлгох вэ юм бэ? Тийм шүү. Зөв хэллээ. Бүх зүйл Библи болон Бурханы үгийн дагуу байх ёстой гэж олон хүн хэлдэг ч Хинч үнэн дэ эдгэрийг бурхны үгний дагуу ялган тэнхгийг оролдодггүй бөгөөд тэрч бүхэл хинч энэ асуудал дээр үннийг хайж бодит байдлыг сайтар судалгүй. Та нараа юу гэж бодож байна? Миний зөв үү? Төгс хүчит бурхны үгнээс уншицгаая. 956 дугаар хуудасыг эргүүлнэ үү. Төгс хүчит бурхан хэлэхдээ Өнөөдөр Библи бол бурхан ба. Бурхан бол Библи гэж хүмүүс итгэдэг. Иймээс тэд Библийн бүх өгсөн зөвхөн бурханы хийсэн үгс бөгөөд тэдгэрийг бүгдийн бурхан хийсэн гэж итгэдэг. Тэрч бүхэл хэдийгээр хуучин болон шинэ гэрэний 66 ном нь бүгд хүнээр бичгдсэн боловч тэдэнд бүгдд нь бурханы онгод өгөгдсөн бөгөөд ариун сүнсний айлтвын бичлэг байсан гэж Бурхан дитгдэг хүмүүс боддог. Энэ нь хүмүүсийн алдаатай тайлбар бөгөөд баримтуудтай огтхонч нийцдэггүй. Үүнээс дэргэнлийн номоос гадна хуучин гэрэний ихэнх нь түүхэн бичлэг юм. Шинэ гэрэний зарим згтэл нь хүмүүсийн туршлагаас бий болсон. Зарим нь ариун сүнсний гэгэрлэлс гарсан. Паулын загтлуудны жишээлбэл -э хүний ажиллаас үүсэн гарсан. Тэдгээр нь бүгд ариун сүнсний гэгэрлийн үр дүн байсан бөгөөд тэдгээр нь чуулгануудын төлөө бичэгдсэн чуулганы ахихц нарын төлөөх сургамж урамшууллын үгс байсан. Тэдгээр нь ариун сүнсээр хилэгдсэн үгс биш. Паул ариун сүнсний өмнөөс яраггүй мөн тэр иш үзүүлэгч байгаагүй. Тэрч бүхэл үргэлжлэл хараагүй. Төвнөө загтлуудны Ефес, Филаделфи, Галатийн чуулганууд болон Бусад чуулгануудад зөвөөрлөн бичигдсэн. Тэрвээ хүмүүс Паулын ах шиг загтлыг эсвэл үгийг арын сүнсний айлбар мэтээр үзэж, тэдгэрийг бурхан шиг шүтвэл тэднийг огт ялхан салгах чадваргүй хэмээн хэлж болно. Илүү хатдваар хэлэх юм бол энэ нь өөр юу ч биш харин доромжлол биш гэж үү? Хүн хэрхэн бурхны өмнөөс ярьж чадах юм бэ? Хүмүүс түүний загтлуудад болон түүний хэлсэн үгэнд ме хийж, тэдгэрийг ариун ном эсвэл Тэнгэрийн ном шиг үзэж яаж болох юм бэ? Бурхны үг нь хүнээр дураараа хэлгдэж болох уу? Хүн хэрхэн бурхны өмнөөс ярьж чадах юм бэ? Библилд байгаа бүхнэн бурхны бичлэн хийсэн үгс юм бичлэг биш ээ. Библийн зүгээр л бурхны ажлын өмнө хоёр үе шатыг баримтжуулсан. Үүний нэг хэсэг нь иш үзүүлэгчдийн зөгнөлүүдийн бичлэг. Нөгөө хэсэг нь эрен үеүдийн дуршид бурхнаар ашиглагддаг байсан хүмүүсийн бичсэн дадлаг туршлага мэдлэг юм. Хүний дадлаг туршлага нь хүний санаа бодол мэдлэгээр бохирддаг. Үүнээс зайлсхийх аргагүй. Библийн олон номд хүний үзэл, хүний өрөөсгөл хандлага ташаа ойлголт байдаг. Мэдээж үгний ихэнх нь ариун сүнсний гэгэрлэг гэрэлтүүлгийн үр дүн богод тэдгээр нь зөв ойлголт юм. Гэхдээ тэдгэрийг үнний бүрэн зөв илэрхийлэл гэж хэлж болохгүй. Аамен. Аамен. Ахан дүүшээ. Төгс хүчит Бурхны үгийг уншаад байд библи бөхлдөө Бурхны онгодыг хүртээгүйг бөхлдөө Бурхны үг биш болохыг харлаа. Библийн аль хэсэг нь Бурхны үг, аль нь хүний үг болохыг ялгаж чадах хүмүүс шууд хэлж чадна. Зохиогчийн нэрийг библийн бичвэр бүрд тодорхой хэлж нэг. Библийн аль хэсэг нь Бурхны үгийг агуулсан болохыг тодорхой хэлсэн байгаа. Тэгэхэр хүмүүс яаж нүдэж тавчлахгүйгээр хүний болон сатанаи үгийг бурхны үг болгосоор байдаг блээ? Энэ шударгаар ярьж байгаа хэрэг үү? Тэгэж болохгүй. Хэрэг эзэн дэтхигчдээ Библид дагуулгдсан хүний үг үнэнд бурхны үг гэж зүтгэж байгаа бол Бурханд ямар байх талар бодож үзэнү? Энэ нь Бурханд шударгах хэрэг. Бурхны гүжирдэж дорд үзэж, доромжилж байгаа хэрэг биш үү? Тийм шүү. Тийм ээ. Бурхны нүдэнд хүний үг хэр жинтэй вэ? Бид хэсэг юм боловч бодож үзэж болохгүй юу? Хүний үгийг яаж Бурхны үгтэй харьцуулж болох вэ? Харьцуулж болно. Хүний болон Бурхны мөн чанар асар их ялгаатай. Тэгэхэр хүний болон Бурхны үгс бүр ч илүү зайтаа бач таараа. Аамен. Хэрэгвэ. Ариун сүсний гэгээрл болон гэрэлтүүлэлтээр дамжуулан хүний үг үнэнтэйд нийцэж байвал энэ нь агуу амжилт. Хэрв хүний үг ариун сүсний ачлаар замчлагдаагүй бол энэ нь төөрөгдөл худал үг биш гэж үү? Тийм ээ. Тийм ээ. Тийм ээ. Хэрв бурханд итгэгчд үүнийг харж чадахгүй бол тэд хөтөрхийн муухайг мэдлэхгүй байна. Өнөөдөр шашны ёртөнц тэр хаяара Библийн доторх хүний үгийг бурхны үг гэж үзэж байна. Эний шашны ертөнцид хинч жихэн утхаар бурхныг таньааггүй гэдгийг харуулж байна. Шашны ертөнцийн ихэх үдирдэгчд бол хоёр нүрт фарисайчууд. Бурхныг жихэн утхаар мэддэг хүмүүс Библи бүхэлдээ бурхны онгодыг хүртсэн бүгд бурхны үг гэж хитэж итгэхгүй. Тэд мэдээж Библиг сохоорч учтэж Библиг бурхан мэт үзэхгүй байсан. Шашны ертөнцид тэрч хэвтэй. Би би бүхэлдээ Бурхны онготыг хүртсэн. Бүгд Бурхны үг бөгөөд би би Бурхныг төлөөлч чадна гэж баримтлэлдэг. Энэ бол шашны ертөнцид даяарх хамгийн утгагүй ходал үзил юм. Аамен. Тийм ээ, тий. Шашны ертөнцид даяар хөлийн звш өргөцсөн цөл заавал бодит байхаал тийм ээ. Энэ утгагүй төөрөгдлөөс болж хүмүүс Бурхны шин ажлыг хөлийн авахгүй байгаа. Пауло мөх хүчүр Бурхны онготыг хүртсэн гэж хэлсэн. Энэ үзилгийг Бурхны үг ерөөсөн батлаагүй. Библи бурхны үг бол бурхны үг. Хүний үг бол хүний үг. Хүнд хоёр арга зам гэж үгүй. Эргээд харвал бид бүгд үнэндээ шашны ертөнцийн төрөлд хууртагдчихэ. Библи доторх хүний үг бол үнэндээ бурхны үг гэж зүтгэснээс болж өөрөөч мэдлгүй бурхны үгийг хүний үгээр орлуулж Библи доторх хүний үгийг үнэн гэж хүлэн авсан болхон ухаарла ингэж итгснээр бид эзний замаас аажмаар холтжээ. Эцсийн дүнд тус тусдаан урсгалуудыг бий болгож имх замраг үйлсийг ярахд хүргэж. Үүнээс үзүүл хүний үг яалаач гэсэн үнэн байх боломжгүй ба. Хүний ам болж чадахгүй. Паулын энэ үг хүн төрлөختөнд туйлын хөнөөлтэй үр нөлөөг авчирчээ. Yeah. Таний нөхрөллөл болон төгс хүчэд бурхны үг энэ ачаар Мэт шашны ертөнцийн энэ төрөлдлгий ялган таньж шадах боллоо. Хэрвээ эдгээр зүйл байгаагүй бол би энэ замаар цааш яваад юу тохиолдох байсныг хэн мэдхэв? Бурханд гүнийе талрах юм. <coughs>